Өглөөний мэнд. Өглөөний жоохтой өдрийн мэнд. Шөнө бол нэгт камера гэсэн боловч цасан жуурхтай байсан учраас зогсолгүй явсаар хагаад нэлээ явчлаа, нэлээ ороод ч бодлоо. Шөнө замдаа бас ганц нэг цасан цуусан хүмүүст тус боллоо. Одоо Өсгөл аймгийн Аршаан цумын нутагт ороод ирсэн. Өглөөнийхөө цайг уугаа сууж байна. Өдрийн цай, амтд кофе. Ургалж гоё байдаг. Одоо миний хоосон газар бол энэ байна. Энэ гол цасан далай донд ханлаа би. Анзээ сайн ханлаа. Нам утсан шүү дээ. Уул нь бол эртгэн босоо эртгэн хөдөлчээ гэж бодсон чи бараг 11 цаг болж хад босч байна. Тэгтээ яах ам салхинд гарахлаар ингэт юм дөө гоё байна. Хоосон газараас холдлого Өсгөл аймгийн Аршаан цумын цөм рүү орж ирсэн. Банкад үргэж бензин авахыг хүссэн боловч 92 бензин энд тасарсан байлаа. Гэхдээ миний банкны дах түлш дараагийн шатханд түгээх замд хүрэх болцоотой байсан учраас би аяллаа үргэлжлүүлсэн. Сувд дөрөс гараад хоорондоо ахыхаа урд морийг салхилуулж явсан нэгэн залуутад хараад хитэн зураг дарж амжлаа. Мөн дрон зэсгэж сонирхолтой ганц нэг зургийг ч бас болгосаар дунд давааны оройдор гарч ирсэн. Дунд даваа гэдэг маань цомын дөрвийг мөрөнтэй холбосон их замын голд байдаг сонирхолтой нэгэн даваа юм. Дээрээ маш гоё хаваатай юм сайхан даваа. Яг даваан дээр бол цасан шуурч таарсан. Даваа уруудад нэг хэсэг яваад сэлэн мөрөн рүү орж ирдэг. Сэлэн мөрөн урд нь Бэрвазаар түүний дараа хөвдөг гүрээр гардаг байсан бол энэ удаа цоо шинээр баригдсан цемент гүрээр гаш таарлаа.
маш сайхан байгууламж болсон байна. Ийм сайхан гүр байна. Албаар зогсч бүр алхаж үзлээ шүү дээ. Янзын сайхан мэдрэмжтэй. Гой санагч шүү. Одоо энэ гүүрнээс жоохон дахиад тосон зингийн наатал засмал том дээрээ гараад байна. Янзын да. Аялахад бас амар л болж байна. Шинэ энэ гүүрүүд үнэхээр сайхан. Маш сайхан санагч. Бүтээгчдэд баярлалаа гэж хэлье да. Бүтээсэн тэр хүмүүст, санаачилсан тэр хүмүүст, дэмжсэн тэр хүмүүст бүгдээр талархлаа. Мөрөө хотод ороод ирсэн. Сүлэн мөрөө. Сайхан очоо. Өнгөцөгцтэй цэвэрхэн сайхан хот. Шунхлагаас бензин авахлаар ингэж хөнгөлдөг. Картаа уншуулж байгаа юм бол. Авсан дүүн 135,237 бензин авсан. Төлсөн 141,179. Хөнгөлт нь ингэ 4,000 төгрөг хөнгөлт. Шунхлаа надад үзүүлж байна. Замын үнд том тус шүү баярлалаа. Өнөөдрийн аялал ингээд өндөрлж байна. Хөвсгөл аймгийн Мөрөө хотод ирлээ. 50-100 гэж зочдуудад буулаа. Эднийх их болгонд найсгаар хүлээж авдаг үйлчлэгээ сайтай учраас би бас тааламжтайгаар ирдэг. Сайхан бодлоо гэдэг. Хоолны амт чанар сайтай, үйлчлэгээтэй сайтай, цэвэрхэн байдаг болохоор ялчгүй энд зорж ирээд буучдаг юм аа. Ороо би сайхан хоол ичлээ. Устаасанд ороод бас өнгө төсөө жоохон янзлчлаа. Одоо бүхэл батарейнуудаа цэнгэлж авч байна. Мөн зарим нэгэн одоо зураг, видео дүрснүүдээ хуулж картнуудаа султгаж зэгцэлж авлаа. Маргаашнаас эхлээд хөвсгөл далайг зорьсон аялал үргэлжлэнэ. Дараагийн дугаараар та бүхэндээ бүтэн яг хөвсгөл далайн өвлийн үзмжийг харуулсан дүрслэлтэй тийм дугаар байх болно. Гэт энэ удаагийн дугаараа энэ дүргээд өндөрлөе. Баяртай үзэгчтэй. Миний одоо бичлэгүүд та бүхэн таалагдж байвал subscribe хийгээрэй, like, comment хүч дэмжээрэй. Мөн одоо дараагийн дугааруудыг минь хүлээж аваад үзэсгэж байгаарай. Баяртай.